Самацхан эрхэм үзэгчдийн энэ үдшийн амгалан гайтгая. Өнөөдөр бол 2026 оны 8 дугаар сарын 10-ны даваа гараг Америкийн нийслэл Вашингтон дэсийн хотноо бол үдшийн 8 цаг хэдийн болсон байна. Өнөөдрийн 2 дахь мэдээ өргөж байна. За энэ бол өнөөдөр гарсан шинэ мэдээ. За хийл сонин дээр гарсан нийтлэлийг бол одоо Treasury Department-ийн хуваалцсанаар та бүхэнд тогтчлон хүргэж байна. За энэ мэдээ бол магадгүй монголчуудад бас төдийлөн хамааралгүй байж болох боловч мөн нөгөөтэйгүүр зарим талаар хамааралтай байж болох шижин байгаа учраас үүнийг бас Монголоос Америк руу зорж байгаа нэг ялангуяа 10 жилийн визтэй хүмүүсийн сонорт хүргье гэсэн ийм бодолтой байна. За мэдээний агуулга бол Трампын засгийн газар бол гадаадын одоо 175 мянган төр визтэй хүмүүсийн визийг цуцалж хүчингүй болгосон тухай өнөөдөр мэдээллээ. За энэхүү төр виз гэдэг маань мэдээж аяллаа болон одоо бусад төрлийн цаашлын бус визийг ерөнхийд нь хэлж байгаа. За эдгээрээс ерөнхийд нь таамаглаж үзэхэд бол эдгээр нь бол гол төлөв 10 жилийн хугацаагаар олгогдсон аяллаа виз байх өндөр магадлалтай байна. За Treasury Department-ийн мэдээснээс үзэхэд бол эдгээр одоо 175 мянган визийн одоо хүчингүй болгосон хүмүүсийн хувьд за гол төлөв одоо хүнд ноцтой гэмт хэрэгт жижигтнээ татагдсан шалгагдаж байсан. За ийм хүмүүс байгаа бол нөгөөтэйгүүр Америкийн нэгдсэн улсад байх үедээ за ямар нэгэн байдлаар цагдаад шалгагдаж байсан хүмүүс байгаа гэдгийг их сурвалж онцолж байна. За мэдээж ноцтой шалтгаан гэдэг маань одоо ямар нэгэн байдлаар Америкийн нэгдсэн улсын эсрэг үйл ажиллагаанд оролцсон Америкийн эсрэг үг дуу хоолой илэрхийлсэн. За улмаар хүнд ноцтой гэмт хэрэг үйлдсэн зэрэг хүмүүсийг бол дурдж болохоор байгаа. За нөгөөтэйгүүр тус сонинд мэдээснээс үзэхэд бол Америкийн нэгдсэн улсад ямар нэгэн байдлаар за жижиг зөрчилд тооцогдох замын хөдөлгөөний зөрчил за дээр нь аяг согтруулах ундаа ашигласан хэрэгэлсэн одоо үндэслэлээр шалгагдаж байсан хүмүүс байгааг мөн одоо дурдж байгаа. За ер нь 175 мянган виз хүчингүй болгоно гэдэг маань бол одоо маш өндөр тоо гэдгийг бол ойлгох хэрэгтэй байна. За хуульчдын ярьж байгаагаас үзэхэд бол мэдээж 175 мянган хүн гэдэг маань за бүгдээрээ гэмт хэрэгтэй холбогдсон гэмт хэрэг үйлдсэн гэж үзэхэд төвөгтэй. За тиймээс энэхүү тоонд бол одоо жохом ямар орны иргэд ямар үндэслэлээр багтаж байгаа. За дээд үдсэн одоо хүнд эрүүгийн хэрэгээс гадна одоо энгийн аялагчдын одоо виз цуцлагдсан байхыг одоо үгүйсэхгүй байна. Өөрөөр хэлбэл томоохон одоо гэмт хэргийн одоо шалтгаан хэлж гадаадын одоо олон мянган иргэдийн төр визийг цуцлсан байх өндөр магадлалтай гэсэн ийм тайлбар таамгийг ажиглагчид хуульчид хэлж гомаа. За миний хувьд Монгол улсаас 10 жилийн визээр зорчдог хүмүүсийн хувьд гэмт хэрэг үйлдсэн за адаглаад ямар нэгэн байдлаар одоо согтруулах ундаа ашигласан үедээ жолоо барьж саатуулгдсан хүн бол төдийлөн байхгүй гэсэн ийм таамагтай байна. Гэсэн хэдий боловч Трампын засаг бол үндсэндээ ямар нэгэн одоо том шалтгаан хэлж зулмаар томоохон шалтгааны одоо сүйдэр дор ямар нэгэн одоо гэн зөнгийн хүмүүсийг одоо хомролон одоо хохироох ийм байдал давтагдаж байгаа. За тиймээс энэхүү мэдээг хүргэж байгаа шалтгаан бол Монгол улсаас 10 жилийн визээр Америк нэгдсэн улс руу одоо тогтмолод зорчдог хүмүүсийн хувьд аялахаас өмнө за өөрийн виз хүчинтэй байгаа эсхийг бас давхар нотолж шалгахад илүүдэхгүй болсон ийм мэдээ байна. За 10 жилийн визтэй хүмүүсийн одоо визийг цуцлах өөр бас янз бүрийн шалтгаан байж болно. За эдгээр нь бол зөвхөн одоо цагдаад шалгагдсан согтруулах ундаа хэрэгэлсэн гэхээсээ гадна за Америкийн нэгдсэн улсад хүүхэд төрүүлсэн юм уу үгүй бол Америкийн нэгдсэн улсад байхдаа төсвийн хөрөнгөөр үзүүлдэг ямар нэгэн одоо тусламжийн сан халамжийн тэтгэмжинд хамрагдсан. За ингээд монголчуудын дунд бас нийтлэг тохиолддог нэг хандлага бол Америкийн нэгдсэн улсад ирж Medicaid зэрэг одоо холбооны төсвөөс санхүүждэг даатгалаар одоо хүүхэд төрүүлэх зэрэг байдал төрөмөл байдаг. За тиймээс ийм тохиолдол гарч байсан улмаар Америкийн нэгдсэн улс руу за хүчинтэй байгаа 10 жилийн визээр одоо зорчхоор төлөвлөж байгаа бол
Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам консулын албанд хандаж өөрийн виз хүчин төгөлдөр байгаа эсхийг тодруулж шалгах ийм зайлшгүй шаардлага бол үүслээ. За ингээд ямар ч тач олон зүйл нуршдыг хойш нь тавиад энэхүү мэдээллийн их сурвалжийг үзэх линкийг мэдээний доод талд мөн оруулж өглөө. За энэ ташранд манай сувагт subscribe дарж байгаа нийт үзэгчдэд баярлалаа. Та бүхэн хэрвээ манай видеог үзэж байгаа бол цөөхөн секунд зарцуулаад манай сувагт subscribe дарж бидний ажлыг урамшуулаарай гэсэн хүсэлт байна. Өнөөдрийн даваа гарагийн тооч мэдээнд анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээгээр удахгүй уулзъя.